Маш. Гомь хийхгүй заяа тий. Төрийн нууц. Ямар аккаунт? 5 аккаунт. Ихэнх хүмүүс бараг л шуналтай л байдаг штэ. Ээжийнхаа ингээд биелүүлж чадаагүй юм биелүүлэх гээд. Ээж маань ингээ гадаадад байгаа, би удахгүй араас нь явна. Эй йоо, сайн байцгаана уу? За, ингээ англи зогтоо маань явсаар байгаад улаан хуаран дээр ирсэн байна. Тэгээд энэхүү видеон дээр маань Бомпарын маань хамтарч ажилладаг хэдэн хүүхдүүдийн хүслийг биелүүлэхээр байгаа. Улаан хуарны азтай хүүхдүүдийг олж хүслийг биелүүлцгээе. Yes. Араас ирж ийн хүүхд. Шүгэлдэж мүгэлдээд ямар аймар хүүхэд. Нааш шүгэлдээд байгаа юм бах та. Нааш. Яасан бэ чи? Ахаагаараа баярлахгүй юм уу? Сайн уу? Сайн. Дүү нь юм уу? Хүслээ агаадаа хэлвэл агаа нь яг одоо биелүүлж өгнө. Юутай ч болж болно. Яах вэ? Дэлгүүрээс л юмаа хараал авч тэмтгүү. Тийм үү? Дэлгүүрээс юм харж авд юм уу? Чи ямар дэлгүүр орж ер нь юм авах аягүй дуртай юм? Гэрээ одоо талын. Тийм үү? Хоёулаа хамт очиод тийшээ ороод би чиний хүссэн юм чи авч өгөх үү? Чи хэр их юм авч чадах вэ? Хоёр. Хоёр л юм авах юм уу? За, ингээд Тамираа бид хоёр маань явсаар байгаад гэрийнхээ үүднийх нь дэлгүүр дээр ирлээ. Ээ, энэ хараа. За, энийг агаа нь авч өгч байгаа юм заа. Явлаа, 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 явлаа. За, Аниатай тааралдсан. Аниа гэсэн чи яасан мяа юм хүсдэг гэсэн. Ер нь ямар хуу төрлийн юм авъя гэж бодсон юм? Гомь юм уу? What? Чи араа 9 настай хүүхд гомь идэж болохгүй заа юу тэ? Аниа нь хуниад хаялаа араас чи. Чи ямар аймар аниа вэ зур гар нь орж ирээд нуруур нь хуниа хаяж. За, хамгийн том чипснээс нэг авлаа. Яасан? Аа, мерси авах юм уу? За, тэг тэг энийг ав. Аниад авч өгч байгаа. Аниасаа энийг ав гэсэн үү? Үгүй юу. Хичээлээ сайн хийгээрэй гээд энийг бас хүсэл биелүүлсэн хүүхдэдээ өгөөрэй гэсэн шүү. За юу. Чи нэрээ том болоод ямар хүн болох юм, Тамира? Мэргэжлийн том захирал. Аа, мэргэжлийн том захирал болох юм уу? За, ингээ улаан орноор явж байсан ийм гоё гоё хувцастай хүмүүс их байд юм байна. Ямар гоё харагдсан юм бэ? Хайч танд хоёр. Одоо тэр Юу гэдэг хувцас вэ? Шинэл. Энийг бол шинэл гэнэ. Тэгээд Тэмүүжин урлагийн сургуулийн хувцас. 6 дугаар ангиас 12 хүртэл сураад тэр хугацаанд байнга өмснө. Тэгээд зуны хугацаанд, өвлийн хугацаанд тэгээд гурван улирлын хувцастай. Хоёр одоо хэддүгээр анги байх вэ? 8. Манай өмнө видеог үзчихсэн үү англи цогтой гээд. Үзчихсэн. Тэгээ үзэж байхдаа нэг за нэг агаатай тааралдаад нэг ийм хүсэндээ гэж бодож байсан үү? Бодож байсан. Чи. Сайн мэдэхгүй байна. Байнга англи цогтой үздэг. Одоо ингээд манай Miss Present-ээ subscribe хийсэн үү? Арай хийж юм утас байхгүй. Чи хийсэн үү? Сайн мэдэхгүй. Гэхдээ ямар За, чи үз дээ. Хэрвээ subscribe хийсэн бол би хийсэн хүнийхээ хүслийг биелүүлэх гээд байна. Subscribe хийгээгүй байна. За, хийчээрэй заа юу. Дараа нь бас таарлах юм билээ те. Та хоёр том болоод ямар хүмүүс болох юм? Цэрэг энэ талаараа л явна гэж бодож байгаа. Тэгээ та хоёр яагаад бас энэ сургуулийг сонгосон юм бэ? Аа, одоо нэг манай ээж аавын удам юу гэх юм уу? Цэргийн хүмүүстэй. Тэгээд ээжийнхаа ингээд биелүүлж чадаагүй юм биелүүлэх гээд. Манай охин болохоор Аав намайг анх ингээд орчих гээд надтай ингээд ярилцаа. Тэгээ би за оръё гээд тэгэл. Хүнд хэцүү юм зүйл байдаг уу? Байхгүй. Гайгүй юу те? Ер нь тэгэл ирээдүйн төлөө гэж боддог. Тэгээд дасгал хийж байгаа нь хүртэл одоо ингээд зүгээр л яг хагас хэрэгжилтэй гэдгээрээ илүү онцлогтой. Тэгээд EBS-ийн хичээлийг бүрэн гүйцэд үздэг. Хүүхдийн хүсэл биелүүлдэг видеонуудаараас компаниудаас хамтарч ажилладаг байхгүй юу? Бомпари гэдэг ийм нэг эрзэнэн чихэр хамтарч байгаа байхгүй юу? Энэ маань яах вэ гэхээр хоёр ширхэг бомпари аваад тэгвэл ингээ и баримт гарч ирнэ штэ. За, и баримтыг гаргаж ирээд сулааны дугаар байдаг штэ. QR-ын дээр нь. За, энийг нь заяа би агаа энэ видеоны доор нэг линк оруулчин заяа. Энэ линк рүү оронгуут овог нэр утасны дугаар, сугалааны одоо и баримтны дугаар доор нь зургийн дараа оруулсан заяа. Тэнгүүт 11 сарын 20-наас 12 сарын 20 хүртэл ийм гоё азтан шалгаруулсан заяа. Ер нь иймэрхүү юмдаас хаяа оролцож байгаараа заяа. Азтан болдог штэ. Агаа нь бол зөндөө хүнийг бас азтан болгож байсан заяа. Тааралдсан хүмүүсээс гарын бэлэг өгөөрэй гэдээ бас бамперийнх манад агааднаас бэлэг өгсөн байхгүй юу. Хоёр ядч агаа нь тэрийг ядч өгье. Манайхан бол тэгээ хоорондоо гоё ярьж байгаад гоё дотор нь нэг чихэр тэгээ гоё гоё юм бас байлаа хуваагаад авчаарай заяа. Чи ихтэй утас байхгүй. Яг зурагтны юун дээр бол subscribe хийцэн байгаа. Нөө зурагтан дээр миний YouTube хаяг гэдэг байхгүй. За, би чамд одоо энэ нөгөө нэг цэргийн юм болохоор би чамд итгэж байна л та. Тэгээ агаа чиний нэг хүслийг биелүүлээ. Чиний хүсэл юу вэ? 30 секунд 1 2. Найзгаа үрийг дарчт юм уу? Тийм үү. За, найз чи хэдэн өртэй? Мэдэхгүй. Чи хэдэн өртэй? 80. 80. Яагаад 80 80 мянган төгрөгийн өр тавьсан? Яг жоохон мөнгөний хэрэг гарцсан байхгүй. Тэгээ тэрийнхээ би уг нь мөнгө нь өгсөн. Тэгээд тал нь л гэсэн А тал нь гэж хэдэ? 60. 60. Та хоёр яагаад ийм математикта муу юм бэ? Багш нь загнана штэ. 80 гэснээ яг хагас нь үлдсэн байгаа гэснээ 60 гэх юу болоод тань энд хэн 20 мянган төгрөг идэх гээд байна надаас. Намайг уучлаарай. <laughs> Агаа нь ёо дасаа дугаар хэлчих. Агаа нь тэр ёо өрийг чи дараад өгье. За, танаа найзын чи хүсэл юм бэ штэ. За, илүү ийшлээ манайхаа хүмүүс яг зам дээр тэгэлдээд байна. Та хоёр энэ мөнгөөр ихтэй юу хийсэн юм бэ? Нэг жоохон юм зарцуулсан. Хэлэхгүй тий. Тий. Охтууд нууц. Төрийн нууц. Төрийн нууц гэнэ. За, энэ үрийг одоо хэзээ өгнө гэж бодож байсан бэ? Хэзээ дуусгана гэж бодож байсан бэ? Энэ үр чамайг их зовоосон уу? Нээхгүй тэгэл хаячихсан шүү дээ. Манай найз намайг ойлгодог юм болохоор бас ойлгосон. Гайгүй. Сайн найзууд юм бол. Чи найзтай өртөө юм. Тий. Хоёр нийлээд хөнцөн юм байна штэ. Тэгээ найз чинь энд айгуу санаа зовж явдаг юм байна. За, агаа нь англи цогтой гэж чи за. За баяр. За, ирээдүйд тэгээ биднийгээ эх орноо хамгаалах нь штэ тий. За, охидууддаа ингээд бүгдэнд нь амжилт хүсье хичээлээ сайн хийцгээрэй за. За баярлалаа. За баярлалаа баяртай. Видеонд орох уу ичээд байна уу? За сайн уу. Аа юу хийж сууж байгаа? Юу тэгээ найзтайгаа харин хичээлээ тарчил жоохон ганцууд юм уу? Юу ярив тоо? Сайн наа ирэхээс өмнө юу ярьж ирсэн? Аа бид хоёр арай хүүхд хүүхд жоохон ягаал муулс хийгээл ярьж ирсэн. Муулс хийгээл. За агаа нь ингээд өөдрөг улаан хоорон дээр ингээд англи цогтойгоо айгуу явж байгаа байхгүй. Агаа чиний нэг хүслийг одоо биелүүлнэ за юу. Чиний хүсэл юу вэ? Би чамд 30 секунд өгнө шүү мэдөө. Нас энд хүрсэн хүн байна да. 1 2 3 4. За чихэвч авах. Чихэвч авах яа. Чи яндаатай байна да тий. Тэгээ таарна гэж өстой нэг бодсонгүй. Тэгээ яг одоогийн байдлаар яг чи нэг ер нь ингээд ойрд за би нэг чихэвч авчих юмсан гэж хүсэж байсан юм байна тий. Саяхан нөгөө нэг төрсөн өдөр болоод өнгөрсөн байхгүй. За. Тэрүүгээр яг цуглуулсан мөнгөөр чихэвч авъя гэж бодож байгаа. Одоо ингээд шууд надаар чихэвч авахулчвал чи цуглуулсан мөнгөөрөө яах юм? Цуглуулсан мөнгөөрөө тэгэл аккаунт хөгжүүлнэ дээ. Ямар аккаунт? PUBG аккаунт. Одоо ингээд нийт одоо PUBG тоглодог үе тэнгийн одоо ингээд тоглогч нартай хандаад юу гэж хэлэх вэ? За ер нь тэгэл таарвал зодуулчвал гэж хэлье да. <laughs> За, чи бол таарал шууд зодчт юм уу? Ноклохгүй шууд M24 мөрөн юм уу SR-ын буу авч байгаа ингээ оноод тэгээ ороод зодчихдээ шүү дээ. Тийм үү. Чиний цол юу юм? Миний цол уу? Одоо Crown-тай байгаа. Ер нь бол Death Master орж ирсэн. Тэгээд Death Master-аас цаашаа тоглоог удаж ин да. Одоо байгаа цол чинь л ер нь чухал шүү дээ. Тийм шүү дээ. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Нааш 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 манайхан нааш чихэр өгье. Чихэр аваад. За байж маа. Бомпарагийнхан гоё юм гоё. Чамыг харсан шүү дээ. А энэ бомпари чамиг чинь гоё яас идэж байгаа сте. Сайн уу? Яг хараа энэ бэлгэн дотор 5 ширхэг чихэр байгаа. Чи яагаад задлах гээд байгаа нэг өгөөч. Ямар харамч юм бэ? Задалж тарааж өгөх гээд байна уу юм ээ. Энэ ахын чинь бэлэг байхгүй юу? Тэнгүүт нь ах нь ингээд та нарт энэнээсээ өгье гэсэн байхгүй юу мэ? Тэ амраа? Ахаа л гэж. Ой та оо нэг байна уу? Байна штэ. Мә энэ дотор зөндөө гоё тоглоом байгаа аваарай заа юу. Энэ ах нь өгж байгаа шүү. <laughs> Зүгээр өстэй. Харуулаагүй өстэй. Хамгийн багад нь өгчээ. Манай амраа бол айгүй буянтай. Өөрийнхөө авах байсан гарын бэлгийг ингээ хүүхдүүдэд тараагаад өгчлээ. Энэ одоо чиний хаанаас гарч байгаа сэтгэл вэ? Тэгээ ер нь тэгэл би чинь тэгээд дүнээс бэлэг мэлэг авахдаа тэгээд дүү нартаа өгчдөг шүү дээ. Чи манай мэсрүүсэндээ subscribe хийсэн юм уу? Харъя. Хийсэн. За харъя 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 харъя. 70 ах шүү дээ. Ага нь хот пот татсан заяа. Subscribe хийсэн бол чи чиний хүслийг биелүүлнэ. Хийгээгүй бол би буцаад явлаа. За амттай харцгаая. Өө чи subscribe хийгээгүй шүү дээ. Яагаад subscribe хийдгүй юм бэ? Бүх бичлэгийг нь үзсэн шүү дээ. За шударга эр хүмүүстэй. Би хийсэн шүү дээ. За амжилт заяа. За. Чи том болоод ямар хүн болох юм? Дорнодод очиж амьдарна даа. Тийм үү? Яагаад? Гэр бүлээрээ одоо манай сургуулийг төгсгөр Дорнодод очиж амьдарна. Тийм үү? Очиж чи яг том болоод ямар хүн болох юм? Газрын тосонд ажилд орно гэж бодож байгаа. Механикийн инженер. Саяны өөрийнхөө гарын бэлгийг хүүхдүүдэд гоё тарааж өгсөн гээд агаа нь яг чивчиж авч өгье заяа. Баярлалаа. За за явцгаая. Цаадлын харж. За задлаараа wireless гинэ. За наадах авч авч. Хэд вэ вэ? 550 мянга гэж. Тоглосон тоглосон. Ер нь бол яг өмнө орж ирэд энэ чихэвчийг харчихсан байна те. Тийм. Агаан дээр чиний хүслийг чинь биелүүлээд наа чихэвчийг авч өгье заяа. За амжилт хичээлээ сайн байгаарай. За баярлалаа баяртай. Хамгийн эхний хүүхэд юм байна. И баримтын нөхөө мартчихээ. Тэгээд нөө и баримтынхаа сугалааныхаа дугаар нь энд байна. Тэгээ агаа нь энэнгээр өөрөө нөгөө бүртгүүлээд юунда сугалаанд оролцчихээ уучлаарай агаа нь мартчихэж. Хоёр ширхэг бомпари худалдаж аваад и баримтынхаа сугалааныхаа дугаарыг хийгээд зургийг дарж оруулаад оролцох боломжтой шүү. Нэг сарын хугацаанд амжилт. За бид бүхэн нэг улаан хоорны 24 25 дугаар байран дээр ирлээ. Ингээд манай хүүхдүүд маань ингээл одоо гэртээ ингээл YouTube үзээ сууж байгаа хта англи цогтон ингээд одоо байрны чинь урд ирчээд идэх харж байгаа хүн алга цонхоор нэг хүүхэд хараад наашир гээд бас дуудчихээ. Тэгээ энэ хавиар гоё нэг хүүхэд явах юм бол хүслийг биелүүлнэ хүлээцгээе. Тэндэг хоёр охин явж байна. <gasps> Харцсан. Харцсан. Хараал байна. Мөн үү биш үү? Сайн уу наашир? Энэ хавьд амьдардаг юм уу? Үгүй. Хаачаа тэгээд. Найзтайгаа хамт Cinema Next рүү явчих. Миний төрсөн өдөр гээ тэгээд бид хоёр. Өө чи төрсөн өдөр юм уу? Тий. Баяр Гэтэ арай болоогүй л дээ 12 сарын 1-нд бол дээ. Аа тэгээ яга өнөөдөр Өнөөдөр манай найзууд завтай гээд тэгэхээр нь л гараад ирсэн. Чи үсээ ямар гоё шүлжсэн чам зөгч шít. <laughs> Чаа ингэж. Аз жаргал. Чамайг. Марал Эрдэнэ. Аа ямар гоё. Зурагтан дээр хийсэн мэт магадгүй. Хараа дандаа уулзахыг хүсдэг байсан шүү Тийм үү. Тэгсэн чинь ингээл нэг л өдөр уулзаж байгаа хэвээр. Хүсэл биелүүлээч гэж дандаа үздэг байсан. Би чиний одоо 12 сарын 1-нд төрсөн өдөр чинь болох байгаа юм чинь би чиний хүслийг чинь биелүүлье юм дөө. Тэгээ би чамайг зурагтан дээрээ subscribe хийсэн гэж итгээд байгаа чиний хүслийг биелүүлье юм дөө. За та хоёр заяа тус тусдаа нэг нэг хүсэл бодно шүү заяа. Агаа нэгэд 20 секунд хугацаа өглөө. 1 2 3 4 мөнгө. За аз жаргал мөнгө гэж чи. 5 6 7 8 9 яна 10 11 12 13 мөнгө. Манай аз жаргал одоо яг хэдэн төгрөгтэй байвал яг гоё хүсэл чинь биелэх юм бэ? Ер нь л надад бол их л хэрэгтэй байгаа. Чи хамгийн гол тэр мөнгөөр юу хийх нь аягүй чухал. Энэ сургууль шилжиж ирж орж байгаа болохоор гоё ингээ найзуудтайгаа гоё ингээ зугаалал ингээ энэ тэнүүгээр явна л гэж бодож байгаа. Тэгэл үлдсэн мөнгөнд нь өөрийнхөө хэрэгтэй юмыг л авна даа. Манай аз жаргал аягүй мундаг тэр манлайлагч юм уу та тий? Чи арслангийн орд уу? Үгүй. Юуны орд? Нум. Нум аа 11 сард төрсөн. 11 би ямар тэнэг юм бэ 12 сарын 1-ээр нум байж болно шүү дээ цогтоо. Чиний тэ хүсэл чи яг хэдэн төгрөг юм? Мэдэхгүй. Марал Эрдэнийн хүсэл нь юу юм бэ хэлээрэй. Money. Харин хэд how much money? Хэдээс ер нь Хэдэн төгрөг? Мэдэхгүй шүү дээ. Чиний амнаас чи яг хэдэн төгрөг гэж хэлэх нь бас манай үзэгчдэд бас их сонирн байдаг байхгүй юу? Би харин нөгөө нэг одоо жишээ нь 10,000 төгрөгөөс нааш ч юм уу эсвэл 100,000 төгрөгөөс нааш ч юм уу тэгэхээр л мөнгө хэлж чадаад байт юм аа. Энэ бол яг чиний хүсэл байхгүй юу? Яг тэр хүний хүслийг хүн хязгаарлаж болохгүй заяа. Хүн яг өөрөө яг хэр их юм хүснэ яг төдий чинээ л амжилтанд хүрнэ. Би жоохон шуналтай шүү. Тэгээ харин хэд чиний шунал хэд? 120. 120 мянга. За манай аз жаргалын одоо хүсэл хэдэн төгрөг байх вэ? Хичнээн манлайлагч харагдчих ч гэсэндээ би жоохон бас л шуналтай ер нь. Ихэнх хүмүүс бараг л шуналтай л хэдэн штэ. Би бол 100 мянга. Чи тэгээ 120 мянган төгрөгөөр юу хийх вэ Марал Эрдэнэ? Би хүсчихсэн юм авна. Жишээ нь яг юу? Хамгийн гол нь агаа нэг мөнгө өгч болно заяа. Хүсэл биелүүлж заяа. Хамгийн гол тэр мөнгөөрөө юу хийх нь надад аягүй чухал байдаг байхгүй. Зарим мөнгөнүүдийн дасгал биш юу лээ. Дансандаа хадгалчаа тэгээ зарим мөнгөөр 0 авч унана. ATM ороод агаан тэгвэл бэлэн мөнгө аваад өгөө. Яг хэрэгтэй юмдаа зарцуулаарай заяа. Тэгээ видеонд орохоор ээж аав нь загнахгүй гайгүй байх те. Гайгүй. За окей. Чи Марал Эрдэнэ том болоод ямар хүн болох юм? Том болоод зураач л. Эсвэл бүжигчин зураач хоёрын нэг нь л бол. Ямар гоё. Чи яг зураач болж чадна. Бас бүжигчин ч болж чадах байх. Манай аз жаргал. Би бол ер нь бүжигт их сонирхолтой. Бас дуулах бас дуртай. Тэгэхээр бүжигч юм уу дуучин л болох байх. За амжилт хүсье. Хамгийн гол энэ юу чадвараа сайн хөгжүүлээрэй заяа. Гоё хобби юм байна шүү дээ. Хоббигоо хэзээ ч орхиж болохгүй шүү заяа. Болоогүй ч гэсэн бүжигчин дуучин болоогүй ч гэсэн баян амьдралдаа гоё дуу дуулж бүжиглж яваарай мэдээ. За. За окей. За одоо гурвуулаа заяа. Та хоёрын хүслийг биелүүлээд ATM болох хэрэгтэй. Хамгийн ойрхон ATM юу вэ? Cinema Next үү? Эсвэл яг та хоёр утсаар яриад нэг ээж рүү чинь шилжүүлчихвэл ээж аав руу чинь мөнгийг хийчихвэл та хоёрт өгөх болоо. Ер нь намайг ер нь бол аав ээж амттай маа идчихэн л гэдэг юм. Би бас нэг хааяа идмээр санагдаад авч иддэг юм аа. Авч иддэггүй бол биш ээ, авч иддэг. Авчих байхаа хураагаад. Одоо бол яг нэг хоёр ширхэг бол нэг бомпери авчих те. Тий. Аваад нэг сугалаандаа оролцчих те. Би болохоор Аав хэрэгтэй. Яг аав ээжид авдаг те. Би тэгтээ нууцаар хэлчихв. За. Нөгөө нэг сонсогдохгүйгээр. Яана одоо энэ за чи миний чихэнд хэлчих. Аа зөв бас тийм байна те. Аа за тэнгүүт чинь бас наад чаас наа чи бас аав ээж хоёрыг чи аягүй тийм мундаг хүмүүс байгаа байхгүй. Ирээдүйг чи харж байгаа байхгүй. Манай аав ээж хоёр маш мундаг. Яагаад гэвэл аав ээж хоёр намайг сайн сурахын төлөө бүхнээ зориулдаг. Аа чи аав ээж хоёрт бас юм хэлэх үү? Аав ээж ер нь бол би ээждээ аймар их хайртай. Ээж маань миний төлөө ингээл тэгэл ээж маань ингээ гадаадад байгаа би удахгүй араас нь явна. Тэгэхээр ээж маань ингээ мөнгө төгрөгөө цуглуулаарай. Хааяа ингээ юм зум авч идэж болно гэхдээ аль болох бага багаар идээрэй гэдэг. Тэгээ ээждээ хайртай шүү. За бид гурван маань явчаад ATM олоод ирлээ. За ингээ манай хоёрын хүсэл. За манай аз жаргал маань англи цогтоогоос ингээ 100 мянган төгрөг хүссэн. 120 мянган төгрөг. За яг энэнгээр яг өөрсдийнхөө яг чи яг бодсон гоё ролик эдрээ авахдаа нэмэрлээрэй заа юу. Тэгээ өдөр сургууль дээр өлсөж болохгүй юм идээрэй мэдөө. За манай аз жаргал маань 12 сарын 1-нд одоо төрсөн өдөр нь болох чинь агаа нэг төрсөн өдрийн чинь нэг хүслийг биелүүлж байгаа шүү заа юу. Бомпарагийн ах эгч нар маань ингээ хүүхдийн хүслийг биелүүлсэн бол тэр хүүхдүүдэд бас гоё гарын бэлэг өгөөрэй гэсэн заа юм аа. Аба. За маа энэ чинийх. За янзын нөө манайхны хүсэл болсон уу? Болсон. Ирээдүйд гоё мундаг зураач болоорой. Ирээдүйд мундаг гоё бүжигчин дуучин болоорой заа юу. За баярлалаа охидоо баяртай. Болгоомжтой харьяарай заа. Мөнгөө ноо кермал хөө. За ингээ англи цогтоо маань улаан хооронд хийсэн видео маань энэ хүрээд өндөрлөж байна. Эцэст нь хэлэхэд хүн ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү хүсэл чинь биелнэ. Эсвэл англи цогтоо биелүүлж өгөх болно. Эс.